За, холбооны хурлаар Герман улсын баруун Марк хотын хүндэт зочид төлөөлөгчид өө та бүхний энэ өдрийн амар амгаланг айлтган мэндчилье. Einen wunderschönen guten Tag und vielen Dank für die Einladung und für dieses Gespräch. Бид нарыг албан ёсоор хүлээн авч уулзаад урилгаар хүрч ирээд энэ уулзалтыг зохион байгуулж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Сүхбаатарын аймаг нь гадаад харилцаагаа хөгжүүлэх чиглэлд тогтвортой амжилт гаргаж, өнөөгийн байдлаар Бүгд Найрамдах Хятад Ард улс, Оросын холбооны улс, Бүгд Найрамдах Солонгос улс, Бүгд Найрамдах Турк улстай хамтын ажиллагаа бас харилцаа тогтоогоод явж байна. Сүхбаатар аймаг нь нийгэм эдийн засаг, дэд бүтэц, аялал жуулчлал, худалдааны чиглэлээр гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг татан эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх бодлого барин ажиллаж байгаа тул та бүхний санал төслийг дэмжин хамтран ажиллахдаа бас таатай байх болно.